Хэн нь охины төрсөн аав бэ? Энд харагдаж байгаа гурван залуугийн нэг нь охины жинхэнэ аав. Та тэр хүнийг олж чадах уу? A залуу юу, B ах уу, C хүү юу? Энэхүү таавар сонирхолтой бөгөөд нарийн төвөгтэй. Мөн хүмүүсийн цөөхөн хувийн зөв хариултыг олж чаддаг. Гурван хүнийг болон охиныг сайтар нарийн ажиглаад сэжүүрийг олох боломжтой. Та бэлэн үү? Би цагаа явууллаа. Коммент хэсэгт хариултаа бичээрэй. Зөв хариулт бол C хүү. Бидний харж байгаачлан C хүү болон охин гартаа адилхан өнгөтэй болт зүүсэн байна. Тэгэхээр C бол охины жинхэнэ аав. Хэрвээ та зөв хариултыг олсон бол танд баяр хүргэе. Буруу хариулсан байсан санаа зовох хэрэггүй. Өшөө олон таавруудыг өдөр болгон оруулах болно. Хэрвээ та илүү сонирхолтой таавруудыг үзэхийг хүсвэл Instagram дээр Ноён Ногоон, Facebook дээр Ноён Ногоон, YouTube дээр Ноён Ногоон гэсэн хаягуудыг дагаад сонирхолтой таавруудыг цаг алдахгүй үзэх боломжтой.